За. Хүүхдүүдээ эртхэн унтуулаарай. За юу. Тэгээ багын ханиадны юм нөхөө мартчихоо. За, надад битгий санаа зовоо. За хайртай шүү. Ямар гоё газар дуудчихваа. Болж байна. Яана, жоохон хоцорчлоо. Хоёулаа ч анх удаа болцож байгаа юм биш үү? Анхны болзон чинь зүгээр тийм үстэй. Аа. Уучлаарай. Нэг юм сонирхоод асуучих уу? Тэгэл дээ. Дуртай машин, аялах дуртай орон, дуртай брендийн цүнх гээд бүгднийг нь хэлье л да. Намайг сайн халаах юм бол биенийхээ харьцааг хэлсэн ч болно шүү. Юу гин нөгөө? Nice, Jazz, nice. Сая хэнтэй утсаар ярьсан бэ? Айгүй дотно байх шиг гэсэн. Аа, нэг сүртэй юм шээ. Манай нөхөр байгаа. Аа? Чи нөхөртэй юм уу? Яасан бэ? Тийм гайхмаар байна уу? Үгүй л дээ. Гэхдээ надтай ингэж болзоонд явж байгааг чи мэдж байгаа юм уу? Мэдэлгүй яадгийн. Өнөөдөр болзоотой гэртээ харихгүй ч гэж магадгүй шүү гэж хаалгаас саваал гараад ирсэн. Би чи юу яриад байгаа юм бэ? За. Юу гэж болзоонд явна гэдгийг хэлж идэв. Чи миний оронд байсан бол хэлэх байсан үгүй үстэй. Ааха. Аа, нөхөр ярихаар нойр хүрээд байна. Хоёулаа өөр юм ярья. Энэ ямар гоё орчинтой, ямар гоё интерьертэй газар вэ те? Чи ч харин мэдрэмжтэй залуу юм шүү. Ямар ч байсан хоёулаа хоолоо захиалъя. Тэгэл та. Казтай цэвэн гэнэ үү? Би казан цэцтэй айгүй дуртай штэ. Эднийт чинь бүр Монгол, Казак, Турк олон байд юм биш шүү дээ. Ямар гоё амттай юм бэ? Йоо, яг юм гоё хоол идэг найз залуутай болох юмсан. Харихаасаа өмнө замаараа найз залууг хан гарын хоолыг идчихэл дараа нь өөрийг нь идээл. Аа? Юу гэнэ? Чи ч одоо хаашаа юм бэ? Дойрын яриа энэ тэр мэддэггүй юм уу? Надад арай эвгүй байгаад байна. Хоёулаа ингэсгээ тэгвэл харих юм уу? Аа? Танаах руу юу? Юу гэжтэй мангараа. Тэнд нөхөр байгаа штэ. Танаах руу харъя л та хонгороо. Манайд харин Юу вэ? Чи ч эхнэртэй юм уу? Оо, байхгүй. Гэрийнхээ дээр ядаатай суухгүй юм өөр хэнтэй суух уу? Тийм байлгүй дээ. Би ийм эхнэртэй залуучууд гадуур өөр хүүхэнтэй уулзаа яваад идэх нэр өмнөн голоосоо дургүй. Юу, хоёулаа эндхийн хоолны тухай ярилцъя л та. Медианагийн хоолнууд нь бүгдээрээ яг гэрийн хоол шиг элдэв янзын амтлагчгүй халаал махаар хийдэг гэдгээрээ онцлогтой. Дээрээс нь эдний хоолыг идмээр санагдсан үедээ Ток Ток болон Фрэш Пакаар захиалаад хүргүүлээд авчихна. Дааж байгаа сте. Лааж штэ. Би сайхнаа. Би зүгээр шууд асуучих уу? Тэгээд Хүн ганц л амьдарч байгаагийн хүссэн болгоноо хийж үзэх ёстой гэж боддоггүй. Яг нь ер нь бол тех хэрэгтэй. Тэгвэл яг одоо миний хүсэж байгаа юм чи байна. Гэхдээ манайх жоохон бохир байгаа штэ. Нэг хичээ хүүхдүүд байж байгаад явсан болохоор. Гэхдээ орой буцаад эргээд ирэх юм. Тэр хүртэл хамт байж болох юм байна. Чи тэгээ зөвшөөрч байгаа юм уу? Ааха. Угаасаа л ганц удаа амьдрахаас хойш хүссэн болгоноо хийж амьдарсан дээр штэ. Яаж нэ? Би нөхөртэй гэж худлаа хэлсэн. Чамайг ямар шүү залуу бол гэж шалгах гэж. Даанч чи шалгалтанд тэнцсэнгүй дээ. Яагаад шалгасан юм? Нөхөртэй эмэгтэйтэй сийхгүй уулзсан ирээдүйд хамт байвал ард дур маань аялан тоглолт хийгээд яваад байх юм бол цаг хугацааны гарз. Би чамтай фэйсбүүкээр танилцсан найзын хувьд хоёр юм хэлье. Нэгт, хэрвээ хэзээ нэгэн цагт эхнэртэй болвол хэзээ ч битгий ингэж яваарай. Эмэгтэй хүн гомдоосоо эр хүн өөдөлдгөө шүү. Хоёрт, энэ газар бол үнэхээр гэр бүл найз нөхдөөрөө ирж байхад тохиромжтой, тохитой тухтай ойр ойрхон ирж баймаар газар байна. Баяртай. Ямар аймар хүүхэн бэ? Аа. Хань өнөөдөр шөнийн ээлжинд гарахаа болилоо. Ер нь цаашдаа ч гарахаа болилоо. Одоо очлоо.